Сайхан амар цааж байна уу? Эрүүл амьдрал нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаарыг хүрэхэд бэлэн боллоо. Эрүүл амьдралын хэвшил энгийн зүйлээс эхэлдэг юм аа. Өглөө босоо та өлийн хэлхэн дээрээ заавал нэг аяг усууж хэвшээрээ, нэг аяг усыг бага багаар шимж уухт элэг бөөр цэвэрлэх ач тустай байдаг юм ба шүү. Өглөө усууснаас хойш 30 минутын дараа юм дээрээ хүн бүр өдөрт 8 стакан буюу 2 литр орчим ус уухад хангалттай гэдгийг эрдэмтэд тогтоосон байна. Энэ нь бидний биеийн чийхлийн тэнцвэрийг хадгалж, ходоод гэцийг цэвэрлэж, цусны эргэлтийг сайжруулдаг. Хамгийн гол нь ус уухаараа зөв олох нь чухал. Цангах үедээ л ус уух гэвэл өрөөсгөл шүү. Өдрийн турш бага багаар шимж уугаарай. Ирүүл байж сарвах ухаанаар сэтгэн. За, эрүүл амьдрал нэвтрүүлэг маань ярилцахын болонга Адам эмнэлгээс хүргэж байна. Бид энэ удаа Адам эрэгтэйчүүд бүрний эмнэлгийн их хэмж ангаахны доктор Насламатай ярилцах гэж байна. Ингээд амралтын өглөөний мэнд хүргэж байна. Өглөөний мэнд хүргэе. За, тэгэхээр бид мэдээж эрэгтэйчүүдийн эмнэлэг дээр ирсэн. Эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлаар ярилцсан. Эрэгтэйчүүдийн маань эрүүл мэндийн хамгийн гол асуудал маань юу гэдэг вэ? Тэр тусмаа одоо нөгөө эрэгтэй хүний нөхөн урж үхэх энэ асуудлаар хоёлаа өнөөдөр ярилцлаа. Өргөжлөх байхаа гэж бодож байна. За, өнөөдөр эрэгтэй хүмүүсийн нөхөрч хүн эрэгтнүүд ер нь ямар үрэгтэй гэдгийг яагаад өвчлөлтгийг тийм ээ. Тэгээд тэрнээс бас гарах одоо хамгийн одоо сөрөг үр давар нь бол нөхөрч хүн асуудал нэг дээр жав учраас өргөдөл эрэгтэй хүнд хэвэн байсан хүн яагаад хоёрдогч өргөдөлтэй болдог гэдэг энэ талаар жоохон дэлгэрэнгүй ярих гэж бодож байна. Тэгэхээр нөхөрч хүн эрэгтнүүдэд одоо юу юу ордгийн ямар үрэгтэй дий гэдэг талар хүмүүс өөрсдөө бол нэг сайн мэддэггүй. За, ер нь эрэгтэй хүний нөхөн үрчхүү гэдэгт бол одоо шээс бэлгийн зам хамттай ордог. За, ер нь шээсний сүвнээс нь эхлээд ярих юм бол эрэгтэй хүний шээсний сүв нь бол ер нь 13-15 см орчим урт юм нарийнхан хоолой байдаг. Ингээд давсаг руу орохын өмнө дундуур нь төрөв булчирхай гэсэн эрэгтнүүдийн дундуур, төрөв булчирхай эрэгтний дундуур шээсний сүв явдаг. А, төрөв булчирхай бол ер нь давсагны дор шээсний сүвийг юм орооч байрлсан ийм манжин хэлбэртэй, одоо монголчууд манжин булчирхайч гэж хэлдэг. Тэгэхээр ийм 20 грамм орчим жинтэй, одоо хушгины хэмжээний орчим одоо ойролцоо хэмжээтэй ийм эрэгтэн бидэг. Дотроо бол маш олон тооны булчирхайлаг ийм жижигхэн сувгэнцрүүдтэй. Төрөв булчирхай маань өөрөө хоёр тишээгээ энэ үрийн сувгтаа бол холбогддог байгаа. Тэгээд төрөв булчирхай өөрөө шээс бэлгийн замын уулзуур эрэгтэн. Бэлгийн харилцааны үед төрөв булчирхайны яг энэ голын хэсэгт нь бол үрийн шингэн цацагддаг. Тэгээд төрөв булчирхай одоо ер нь яагаад хүмүүс нөгөө эрэгтэй хүний хоёрдогч зүрх гэдээ яриад байдггүй гэхэлэр төрөв булчирхайд эр бэлгийн тоо хөдөлгөөнийг сайжруулах хэвийн нөхцөлийг бүрдүүлэгч орчин бүрдэж идэг. За, тэгээд нөгөө талаасаа энэ нөгөө цаашаа төрөв булчирхай маань цаашаа үрийн одоо сувгтаа нийлхийн өмнө үрийн энэ цэврүү гэдэг энэ хэсэг юм хоёр ампул байдаг. Энэ цаашаа бол үр дамжуулах сувг болоод энэ цаашаа төмсг рүү нийлдэг. Нөгөө талаас төмсг рүү яг одоо төмсг маань өөрөө хүмүүс бодохтой ганцхан юм цул төмсгний одоо нэгэлт цул эрхтэн гэж байдаг гэж боддог бол төмсгний хажууд л төмсгний дайвар булчирхай гэдэг юм жижигхэн олон тахирлцсан сувгэнцрүүд байдаг. Тэргээр энэ төмсгэнд үссэн эр бэлгийс одоо үрийн сувгаар дамжаад одоо бэлгийн харьцааны үед ирж эр бэлгийс цацагдаж байдаг ахын нь. Тэгэхээр одоо төрөв булчирхай өрөвсөл гэдээ ярьдаг. Тэгэхээр одоо энэ төрөв булчирхай өрөвсдөг байх нь тийм ээ. Энэ чухам юунаас болж яагаад өрөвсд юм бол? Тэгэхээр ганцхан төрөв булчирхай өрөвсдөг биш л дээ. Шээсний сүв, тэгээ төрөв булчирхай, төмсг, төмсгний дайвар, давсаг тийм ээ. Эдгээр нь бол өөрөөсөө бүгд бол нөхөн үрчхүүн энэ эрхтнүүдийн өрөвсөлтөй шууд салшгүй холбоотой байдаг. Өрөвсөл үүсэх үндсэн хоёр зам байдаг гэж ойлгож байна. Нэгдүгüрт нь шээсний сүвээр орж ирсэн бэлгийн замын халтуур гэж болно. Нөгөөх нь давсаг шээсний замын одоо энгийн өрөвслүүд боيو бөөр шээс давсагны замын өрөвслөөс болоод бас төрөв булчирхай өвчлөж болно гэсэн үг. За, одоо арай энгийнээр тайлбарлах юм бол одоо нөгөө заавалчгүй гадна бэлгийн замын халтуур одоо бас эдгээр эрхтнүүдийн өвчлөлт юм бишээ. Нөхцөл дэмгэх төрөгч бактериуд гэж бас байдаг тийм ээ. Жишээ нь бөөр шээсний замын халтуур бол бэлгийн замын халтуураас гадна одоо хоолой залгуурт одоо идэт тархаг өрөвсөлтөй байх, хорхоотой шүд байх, бид ямар нэгэн идэт голомт юм уу, хатаг тийм ээ, мундас ч гэдэг юм уу, идэт өрөвсөл байх, тэгээд амьсгалын замд ч юм уу идэт халдвар байх, эдгээр нь бол өөрөө бүр шээсний замыг цус болон тунгалгийн замаар дамжуулан өрөвсөл дамжуулах энэ нөхцөлийг бол бүрдүүлж өгдөг байна.
Танай эмнэлэг одоо яг эрэгтэйчүүдэд зориулсан үйл ажиллагаа явуулаад хэдэн жил болж байгаа юм бэ? Тэгэд өнөөдөр ингээд харьцуулаад харахад сүүлийн үед энэ бэлгийн цамийн халдварт өвчнүүд ер нь ихсэж байгаа хандлага байна уу? Ямар хөө вэ? За, Адам эмнэлэг 2010 онд байгуулагдсан. Одоо 7 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байна. А тэгэхээр манай дээр бэлгийн замын эрэгтнүүд, нөхөрчхөн эрэгтнүүдийн одоо шинжилгээг аль болох хүмүүсийг чиргэдэл учруулахын тулд бүх төрлийн шинжилгээг бол хийж байгаа. А тэр нь энэ дээр бэлгийн замын халдвар сүүлийн үед ихсэж байгаагийн сая үрэллээ шүү дээ. Энэ бол одоо үнэхээр маш их ихсэж байгаа нь бол одоо бүр илэрхийвэн л да. Ягаад бүр нарийн статистик тоо биш ч гэсэн одоо бэлгийн замын халдварууд гэхэлэр хүмүүс одоо нэг цөөхөн идэв өвч мэддэг. Гэтэл бэлгийн замын халдвар манай дээр бол 17 төрлийн үүсгэгч вирусыг бол илрүүлэх шинжилгээнүүд хийгдэж байгаа. Энэ нь юу гэсэн үг юм гэхэлэр хүмүүс энгийн мазокны шинжилгээгээд одоо шийсэн сүмнээс арчтай сандлаг шинжилгээгээр бэлгийн замын халдвартай байна уу гэж үзүүлээд халдваргүй байна гэж явцдаг. Гэтэл бэлгийн замын халдварыг мазокны шинжилгээ мэн бүрэн илрүүлэх боломжгүй. Ягаад гэхэлэр зарим төрлийн вируснууд байдаг. Мазок гэдэг мэн бол энгийн одоо микроскопоор харж байгаа маш энгийн анхан шатны шинжилгээ. А гэтэл энийг одоо хамгийн сүүлийн үеийн орчин үеийн PCR-ын шинжилгээ гэж ярьдаг. Амин хүчлийн ялгаад а тэргээр нь одоо дүүцүүлээд одоо оншилдаг маш нарийн оншилгоо өндөр мэдрэг ийм шинжилгээ бол бий болсон байгаа. Тэр шинжилгээг бол бас манай амьлаг дээр хийдэг. Тэгэхээр бэлгийн замын халдварт өвчин сүүлийн үед эрс ихсэж байгаа нь мэдэгч байна гэж чинь тий. Аха, энэ чухам юунаас болж байгаа бол тэгээд насны хувьд ер нь ямар хөө байна? Бэлгийн замын халдвар нэгдүгээр замраагүй бэлгийн харцнаас болж байгаа. Нэгдүгээр бага насны өвгүүд одоо илүү их бас өвчлж байгаа 15 бага сургууль өсвөр насныхан. Оюутан одоо гэр бүл болоогүй одоо залуучууд нэг биш олон бэлгийн автагчтай байх маш их байдаг. А дээрэс нь одоо ялангуяа энэ баяр ёслолын дараа энэ элдв одоо ёолк шоу наадам баяр энэ баяруудын дараа бэлгийн замын өвчлөлт бол ихсгэлтэй. А тэгэхээр нөгөө талаас энэ юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр энэ бэлгийн одоо замбраагүй хавтал маш их замбраагүй одоо гэр бүлээсээ гадуур бэлгийн харьцаанд ордог асуудлууд бол нэлээд их түгээмэл байгаа учраас бэлгийн замын халдвар ихсэж байна. А нөгөө талаас дутуу оншлогдоод өвчин тээгч яваад байгаа хүмүүс бол маш их байдаг. Ихэнхдээ өөрсдөө дур мэдээд бас их юм аваад эмчилчдэг. Одоо тэр нь юу гэсэн үг юм хэлэхээр нэг найзаас асууад надаа юм шинжилрээд байна гэхэлэр өө наадах чинь одоо закутэ. Тэгэхээр тариа илгэчихдэг юм. Нэг удаа тариа гэж зүгээр олчдаг ч гэдэг юм уу те. Гэтэл закутны халдварын шинж тэмдгийн дотор тэмбүү одоо дээрэс нь тэрхэмнас тийм ээ. Гарднерэл одоо халамид гэдэг ингээд хүмүүсийн сайн мэддэггүй халдварууд байждаг. Тэр нэрийг бүрэн оншлохгүй зөвхөн мазокны шинжилгээгээр өөрсдөг энийг бол эрүүл гэж бодоод байдаг. Эсвэл дутуу эмчилгээд яваад байдаг. Энэ бол бэлгийн замын халдварыг ихсэхэд бол маш их нөлөөлж байгаа бас. Тэгэхээр өсвөр насны хөвгүүд оюутан залуус гэж байна. Эдгээр маань одоо энэ анхны шинж тэмдэг илрэнгүүт одоо эмчит хандна гэж төтөлн байдгүй хаа гэж бодож байгаа. Ер нь ямар шинж тэмдэг илэрдгийм бол тэгээд мэдээж хэрэг бас ингэж нууч ч юм уу явсаар байгаа нэлээ харахыг болсон. Хойно л ханддаг болов уу гэж бодож байна. Тэг ялангуяа залуучууд тэр дундаа одоо нөгөө ийм төрлийн эмгэхгүүдээ эмзэг асуудал учраас нуугаад хаан хинт хандхаа мэддэггүй. Тэгээд бинээс авсан ийм одоо буруу дутуу мэдээллийн улмаас өөрсдийнхөө шинж тэмдгийг дарснаас болоод өвч ихсэт байгаа гэж байна шүү дээ тий. Тэгэхээр энэ дараа нь өргөдөл хүргэдэг маш их сүрэг үр дагавартай. Яагаад тэгэхээр эцэгхээсээ хэвийн эрүүл өрхөхөд дөрөөд одоо хэвийн өсөж бойцсон мөртлөө олон одоо би удаагийн бэлгийн замын халдвараас болоод үр дамжуулах зам нь битүүрчдэг. Энийг бол тэгэхээр нөгөө хоёрдогч халдварын шалтгаантай өргөдөл гэж ярьдаг. Тэгэхээр бэлгийн замын халдварын одоо энэ өвчлөл ихсэнтэй холбоо дээр манай эмнэлэг дээр хандж байгаа өргөдөлтэй эрэгтэйчүүдийн тоо бол ихсэж байгаа. Сүүлийн 2 жил гэхэд зөвхөн өргөдлийн асуудлаар гэхэд бараг 400 гаруй хүн эрэгтэй одоо хандсан баг ийм тоо байгаа. Манай бас нэг тийм уламжлалт ойлголт байгаа гэдэг чинь одоо хүүхэд гарахгүй бол нөгөө эмэгтэйгээ буруудах ч юм уу эмэгтэй энэ талд асуудал байна гэдэг. Тийм тэгэхээр нөгөө өмнө хүүхэдтэй болохоор л бид хоёр хоёулаа ямарч асуудалгүй гэж бодоод байдаг. Тэгэхээр өргөдлийн асуудлыг хизээ яаж сэжиглэх ёстой вэ гэдэг ийм асуудал гарч ирнэ тийм ээ. Тэгэхээр хосууд нэг жилээс дээш хугацаанд одоо жирэмснээс хамгаалах эм хэрэглээгүй, жирэмслэлтээс хамгаалах одоо суулгац байхгүй, бэлгэвч хэрэглэдэггүй ч юм уу тий. Ямар нэгэн одоо хамгаалах арга хэрэглээгүй мөртлөө жирэмсэн болохгүй байх юм бол
тэр хосууд эрэгтэй эмэгтэй хоёул амжилт хамдах хэвээр. Яг тэгэхээр эмэгтэй нь бараг 5-6 жил эмнэлгээр явж сүултээр үсээ. Уу би биш юм байна. Энэ нөхрийгөө нэг үзүүлээгээд зөндөө олон жилийн дараа ирж үзүүлдэг. А гэтэл хэрвээ эхнээсээ хоёулаа зэрэгцээд эмнэлгээр явсан бол эрэгтэй хүн эмчлэгдэх боломж бол бас байдаг. А тэгэхээр одоо манай дээр өргүүлдэлтэй гэж байгаа мөртлөө одоо анх үрийн тоог энэ боё эрбэлгээсийн тоолоод үзэхэр эсийн тоо цөөхөн хөдөлгөөн цөөхөн ч гэдэг юм уу те хангалттай биш байгаа хүмүүс одоо үрийн сууг битүүрээгүй байгаа тохиолдолд бол эми эмчилгээгээр бол өргүүлдэл бол бас эмчлэгддэг. Энэ бол өргүүлдлийн хөнгөн хэлбэр буюу одоо нөгөө нян нөхөрчхөн замын бэлгийн замын халдвар энгийн өрөвслүүдээс шалтгаалсан өргүүлдлийн асуудлууд бол эмчлэгдэхтэй бол тийм бас хүнд биш. Ер нь бол эми эмчилгээг маш сайн төвчээртэй. Гэхдээ нөгөө яг эмчийн заасан тоо хоногийн дагуу эмээг уух хэрэгтэй. Дараа нь хяналтынхаа хугацаанд ирж шинжилгээгээ өгөх ёстой. Тэгжээч үр дүнгээ үзэх ёстой байгаа. Бэлгийн замын халдварт өвчтэй болсноо мэдэх тийм анхны шинж тэмдэг яаж илэрдэг? Бэлгийн замын халдварын одоо 17 төрлийн үүсгэгч гэж ярьлаа тийм ээ. Тэгэхээр өвчин болгон адилхан шинжтэй байхгүй нэгдүгürt. Хоёрдугаарт өвчин илрэх хугацаанууд бол бас адилхан биш. Тэгэхээр одоо юу гэдэг зарим хүн одоо эрсдэлтэй бэлгийн хайцанд орчихлоо. Би одоо халдвар авцсан болов одоо шинжилүүлэх гэсэн юм а гэдээ бас эрдгэлтэй. Тэр бол маш сайшаалтай. Боловч одоо жишээ зарим өвчин бол одоо 2 хоногийн дотор илрэхгүй мэдээж хэрэг. Зарим одоо жишээ закутан гэхэд 2-оос 7 хоногийн дотор ихэнхтэй анхудаагаа халдвар авч байгаа тохиолдолд ихэнхтэй шисэн сүвнээс одоо эдит ногоо ийм шар яллагдс гардаг. Гэтэл халамидын халдвар гэхэд бол анх халдвар авч байгаа тохиолдолд шисэн сүвнээс ийм хорссон шинж гараад цайвар өнгийн яллагдс гарч байгаа. Тэр нь 2 хоногийн дараанаас огт шинж тэмдэггүй эмчилгээгүй жаад шинж тэмдэг нь бүдгэрч жишээ нэ. За тэг чин тэмбүү гэд өвчин бол одоо сүүлийн үед маш их эсэж юм л да. Тэмбүү өвчин ер нь одоо бид нарыг оюутан байхад бол үнэндээ олддоггүй. Тэмбүү өвчний тохиолдлыг бид нэр дарсны хичээл орж яхад арьс өнгний багш маань одоо үзүүлэх өвчтөн олддоггүй хэлсэн тэр үед. Гэтэл одоо бол 7 хоногт бол ер нь 2-оос 3 тэмбүүгийн тохиолдол бол ер нь бол дунджаар л 2-оос 3 тохиолдол бол элбэг ирж байна. Тэгээд тэрэндээ цуг одоо жишээ нь тэмбүүтэй цуг тэрхэмнээс дээрэс нь одоо нянгийн шалтгаантай юм эсвэл вирусны шалтгаантай бэлгийн хомхоо гэж үүдэг. Бэлгийн хомхоо гэхэд бэлэг хэрэгтэн дээр юм жижигхэн цэвэрүү тууралтууд гарч ирдэг. За дээрэс нь бэлгийн үү үүдэг. Одоо хүний хөхөнцөр вирус гэж ярьдаг тийм ээ. Тэр вирус болохоор одоо нөгөө бэлэг хэрэгтэн дээр арсны контактор одоо юм ургацэг гардаг. Гэтэл хүмүүс ингэж боддог л доо. Би бэлгэвч хэрглэжсэн. Тэгэхээр надад ямар нэгэн халтур тусахгүй гэж боддог. Гэтэл арсны одоо контактор арьс арьстай хөрөлцөх үед дамждаг халтурууд гэдэг. Ялангуяа энэ хөхөнцөр вирус. Тэгээд эргээд тэр халтур маань илрэх хугацаа нь бол бас урд нь биш. 21 хоног дээдл нь 2-3 сарын дараа ч юм уу илрэх тохиолдлууд бас байна. За жишээ нь тэмбүү өвчин гэх чинь 21 хоногоос дунджаар 3 сарын дараа илэрдэг гэж үздэг учраас бэлгэрхтэн дээр өвчингүү одоо шархлаа гарч байгаа тохиолдолд заавалжгүй одоо эмчит хандах хэрэгтэй. Тэгээд бас ер нь бол тэмбүү өвчин дээрэс нь энэ бэлгийн замын халдварууд бас ихсэж байгаа гэдэг маань эргээд бас одоо нөгөө бидний айгаад идэх дохын халдварч гэсэндээ бас дагаад ихсэх эрсдэл бол бас их л байгаа гэсэн үг. Эрэгтэйчүүдийн эмнэлэгт хандахад бас тодорхой шаардлага тавигддаг байхaltaа. Ер нь чухам юу анхаарах хэвээр байна. Энэ их чухал асуудал. Яагаад тэгэхээр хүмүүс ирчээд ингээд айгүй цаг зав аваа зарцуулаад ирээд үзүүлэх гэхээр энэ уучлаараа шаардлага ангаагүй наа та давсгандаа дүүрэн шээстэй болчоод ирээчээ. Эсвэл 2 цаг шээхгүй байж байгаа дэрэгчээ. Эсвэл одоо та 3-аас одоо 2-оос 7 хоног ч юм уу бэлгийн хайцанд ороогүй байгаа чи ирээс байж ирж шинжилгээ өгөөч гэдэг юм ийм шаардлага тавигддаг. Тэгэхээр юу үзүүлэх гэж байгаа гэдгээс хамаарат тухайн хүний бэлтгэл хамаардаг. Ялангуяа төрөө булчирхаа давсаг одоо үзэх тохиолдолд бол давсганда шээстэй байх нь чухал байдаг. Гэхдээ энэ нь бол өглөөний шээс заавал байх ёстой гэсэн үг биш. Та өглөө босч шээсээ заавал хадгалаад байх албатай биш байх нь. Тэрний үгс өнөлөр давсганда одоо 3 цаг орчим шээгээгүй байхад бол хүнд шээс хуримтлагдана. Тэгэхээр давсагтаа шээстэй 2 цагаас дээш хугацаа шээхгүйгээр байвал ер нь бол давсаг төрөв булчирхайг яхоогоор онцлогоо хийхэд энэ маань шаардлага хангана. Бэлгийн замын халдварын шинжилгээ авахд бас шаардлага хангана гэсэн үг. Нөгөө талаас өргөөлттэй хүмүүсдэр бол бас
төмсөгний үйл ажиллагааг нь цуснаас шалгадаг. А тэрний үгсүүг юм гэхэлэр төмсөгөнд одоо эрблэгийн эс үүсгэс гадна эрблэгийн даавар тестостерон гэдэг зүйл ялгардаг. Тэрийг одоо шинжилдэг шинжилгээг бол 11 цагаас өмнө авдаг байна. А ягаад гэхэлэр энэ эрблэгийн тестостерон гэдэг нь цагийн хэмнэлтэд ялгарч байгаа одоо ихсээд багасад. Тэгэхээр тэр 8-аас 11 цагийн хооронд цусны шинжилгээг авч иж хариун зөв гарна гэсэн үг байна. А нөгөө талаас тухайн хүн одоо шинжилгээ өгөх юм урчин бүтэн одоо амтаж амарсан байх хэрэгтэй гэдэг юм шаардлага бол тавигддаг. Яг л хэрвээ одоо шөнийн ээлжийн ажилтаа хүн байлаа гэхэд өглөө нойргүй хончоод өглөө 11 цагаас өмнө ч гэсэн ирээд шинжилгээ өгөх юм бол тэр хүний шинжилгээнд бол өөрчлөлт гарч болцсохгүй буруу гарч магадгүй гэсэн. Чухам ямар асуудлаар шинжилгээ өгөх гэж нь үзүүлэх гэж нь гэдгээ мэдээд урдчлаад одоо таны амт руу байт юм уу? Эмнэлгээс одоо тийм одоо эмнэлгийн утас руу уцтаад би ийм үзүүлэх гэж байгаамаа, надад ийм асуудал байгаамаа. Тэгээд би ямар шинжилгээ, ямар бэлтгэл хангаж очих вэ гэдгийг мэдчихээд эргүүл илүү одоо цаг зав авах юм нэ. Энэ өргөдлийн шалтгаанаар одоо хандсан тэр 400-аад хүнээс үр дүн гараад одоо өр хөвгтэй болцсон байт юм уу? Тийм тохиолдлууд хэрэг аа. Тийм тохиолдлууд бол нэлээд байгаа. Тэгэхээр яг энэ дээр бид нэр эргээд статистик гаргахад айгүй боломжгүй ихтэй та. Яг тэлэр тэр хүмүүс минь хүүхдтэй болчоод ирсэн мэдэгддэггүй. Одоо юу гэдэг нь зарим нь л өө эмч бид нэр эмчилгээ хийгээд тэрний дараа хүүхдтэй болцсон ингээд ялангуяа манад хөтөн орон нутгаас маш их хүмүүс ханддаг. Тэгээд тэр эмчилгээний дараа би хүүхдтэй болцсон. Тэгээд одоо манай хүүхд 2 настай 3 настай. Тэгээд одоо дахиад би надад өөр асуудал гараад гээд явж байгаа хүмүүс байна. А зарим тохиолдолд болохоор ингээд санамсаргүй байдлаар хүүхдэд өрсөн явж байгаа тань тааралд нь тэгэхээр заашгүй эмчлүүлсэн юм байна хүүхдэдтэй болчихжээ гэдээ бас их баярлна тийм ээ. Эмэгтэйчүүдийн эмчнэр маань бас хэлнэ. Ялангуяа одоо тань эмчилсэн хос хүүхдэд болчихсон шүү. Одоо манай тэр хосууд хүүхдэд болцсон гэдэг юм тоо баримтууд бол байдаг л да. Яг одоо бид яг бусад ингээд эргээд бид нөгөө тэр хүмүүсээс бол зарим нь бол тагчиг болчихдаг. Тэгэхээр нөгөө үрдүн шинжилгээнийхээ үрдүн гүцэлгүйгээр яг тэр энэ өргүүдэл нөхөн өрчгөө асуудал бол бас нэлээд цаг хугацаа шаарддаг. Эрэгтэй хүний өргүүдлийн одоо эмчилгээ их чинь дөрхөж хамгийн багадаа нэг курс эмчилгээ нь 3 сар байдаг. Тэгээд дээрэс нь цаашаа 3 сараас тийшээ 6 сар ч юм уу 1 жил 2 жил эмчилэгдэх тохиолдлууд бас байна. Зарим бас одоо генетикийн шалтгаантай юмнууд бол бас өөрлөлтөө тэднэр дээр эсвэл үрийн сувгийн бөглөрцөн байх тохиолдол бас нэг өөртэй. Тэгэхээр эн дээр бол одоо нөхөрчхөн замын халдвар өргөслөс болсон ийм өргөдлийн асуудлууд бол дийлэнх нь эмчлэгддэгээ 3 жил хүүхдтэй одоо болохгүй байж байгаа эмчилгээний гүйд хүүхдтэй болсон тохиолдлууд ч гэдэг юм одоо чинь тийм тохиолдлууд бол нэлээх бий. Тэгэхээр та эмч хүний хувьд олон жил ингээд эрэгтэйчүүдийн эрүүл мэндийн асуудлаар ажиллаж явах үед хамгийн их сэтгэл эмчлүүлсэн тийм байдалд хүрсэн тийм өвчтөн юу байдг бол залуучууд ялангуяа дөнгөж ийм найз дотн харьцаанд орж байгаа хүүхдүүд мэн шууд ингээд бэлгийн харьцаанд оронгуйтай халдвар аваад хүрээд ирэх тохиолдол маш их байдаг. 15, 6 настай, 17, 8-тай хүүхдүүд. Тэгээд тэгэхээр нөгөө үеийнхэн хүүхэд нь болохоор аль хэзээ нэг биш хэд хэдэн үнтэй бэлгийн харьцаанд ороод халдвар дамжуулагч болчихдаг. Тэгээд энэ миний ойлголтоор энэ хит одоо барууны соёлыг дагаад гэдэг юм уу та энэ замбраагүй бэлгийн амьдрал их ихсэж байгаа нь өөрөө маш их сөргөөр дагавартай. Тэгээд дөнгөж одоо нэг хос болж байгаа мөртлөө дотн харьцаанд оронгуйтай бэлгийн замын халдвараар аваад тэр хүн дараа нь эргээд нөгөө эсрэг хүснээ хүмүүст итгэх итгэл ямар байх вэ тийм ээ. Тэр одоо эмэгтэй хүнийг ч гэдэг юм уу одоо халдвар авцсан байгаа тохиолдолд эргээд хүндлэх хүндлэл бас ямар байх вэ гэдэг энэ бол бас эргээд нөгөө харьцаан дээр бол маш их сэтгэл эмзэглүүлдэг. Харьцтай үнэнч байгаа чи битгий замбраагүй бэлгийн хавталт ингэж ороо чи. За одоо үнэхээр бэлгийн харьцаанд орох бол бэлгэвч хэрглэж байгаа чи. Энэ бол бас бэлгийн одоо замын халдварыг бууруулах бол бас нэг том шалтгаан. Эрүүл амьдрал нэвтрүүлгийн маань уламжлалтаа асуулт байдаг. Та бол өглөө хасаа жингээ үздэг гэж хэлсэн. Ер нь бол өдөр тутмын амьдралдаа эрүүл амьдралыг ямар хэвшлийг баримталдаг бол эмч хүн гэхэлэр л өвддөггүй юм шиг л хүмүүс бас боддог л доо тийм. Тэгэхээр заримдаа нөгөө ажил ихтэй байх үед бол бас одоо бүр огчингөө уухгүйгээр өдрийг өнгөрөөчих тохиолдол бол заримдаа гарна л та. Тэгэхээр мэдээж хэрэг өдөр болгом бол бас тийм биш ч гэсэн болчгүй л дундуур нь одоо ажлынхаа дундуур би бол кофе бас их хэрэглэдэг. Тэгэхдээ усаас ахиухан шиг хэрэглэх юмсан гэж уддаг. Тэгэхээр өнөөдөр бол би хүмүүстэй уссан хэрэглэж байгаа чи гэж бол уриалмаар байна. Яг тэгэхээр хүний одоо биологийн хэрэгцээнд бол ялангуяа цэвэр ус маш их чухал байдаг. Гэтэл
бид нэр кофе цайнаас гадна цэвэр усаа бол хоногт нэг дор хайж 2 литр ус хэрглэж авах юм бол энэ мэн одоо физиологийн эрүүл байх нөхцөлийн одоо маш гол үндсийг бол тавьж өгдөг. Тэгэхээр дор хайж нэг дор ингээд 2 литр усыг бүлбүл хийтэл биш нэг аяга аягарч яд юм тал аягарч яд юм уу өдөрт бол усыг бол ангалтай сайн ууж агарал гэж хэлмээр байна. Тэгэхээр та бас бөөрийн юм шүү дээ. Тэгээд а энэ ус ихтэн гэж байдгүй ус уугаараа ихэр хүмүүс бас нөгөө хэмжээ хязгаар хүн гэж бод тийм эсвэл а орой унтахын өмнө тедэн цагийн өмнө ч гэсэн тийм залт ер нь байдаг болов. Ер нь ус хүмүүс зарим хүмүүс гэдэг их шингээ уух юм бол миний бөөрийн ачаалал ихсэн. А ингээд энэ мэн бол өвчин үсэхэд сөрөг нөлөөтэй гэж үздэг учраас би шингээ уудаггүй гэж ярьдаг. Үгүй хүний бөөрөөр бол хоногт нэг 1500 литр орчим цус эргэлдчихэйдэг. Бөөр бол маш хурдтай цус эргэлдүүлдэг хэрэгтэн. А тэгээд тэрний аатагч хоёрдагч шүүлт гэж байдаг тэнцэс шийс үсдэг. А тэгэхээр хүн хоногт үлэр нэг 2-3 литр шингээ уужих нь бол хэвийн үзэгдэл ахна бай. 2 литр орчим нь ус байвал сайн. А мэдээч хэрэг унтахаас 2 цагийн өмнө уух юм а зөксөх хэрэгтэй. Тэгэхгүй бол тавтахаа өмнө одоо 2-3 аяга шингээ уучих юм шүүн хангалттай унтж чадахгүй. А дээрэс нь төрөө бүлчирхэн томролттой хүмүүс давсагны юм одоо өрөвсөлттэй ч юм уу те ийм хүмүүст бол давсаг шээсэн сүвийг цочроох юм шингэн боيو кофеиныг бол аль болохоор бага хэрэглэхийг зөвлөдөг. Ялангуяа кофе их уудаг хүмүүс бол ойрхон шээсэн үрдэг. За дээрэс нь одоо тамих те одоо дээрэс нь спиртийн төрлийн юм бол давсагны энэ салсны цочрлыг болом нэмэгдүүлж өгдөг учраас өрсөлдөгийг болом даамжруулна. Тийм учраас энэ төрлийн юмнуудыг бол бас зөвхөн хэрэглэн байх нь зүйтэй. За баярлалаа. Тэгэхээр эрүүл амьдрал нэвтрүүлэг Адам эрэгтэйчүүд бөөрийн эмнэлгээс үүсэж танд хүрэлээ. Тэгээд эрүүл амьдрал нэвтрүүлэг маань зөвлөгөө болонгаар үргэлжлүүлж байна. Эрүүл байж сарвуул ханаар сэтгэн. Сүүлийн үед хүмүүс арьс хоосахад их анхаардаг болсноор арьс хоослын эмчилгээний төрөл бүрийн лазерын аппаратууд шинчилэгдэж илүү наривчлалтай болж байна. За манай зооны эмгтээчүүд эмнэлэг 2014 онд Matrixil 2 маркийн арьсны гүний Erbumen яг лазерыг эмчилгээндээ анх нэвтрүүлсэн. За лазер эмчилгээ гэдэг маань арьсны гүн 45-50 градусын халуун дулаан гэрлийн энергийг зөөлнөр тархаж арьсны одоо сэргээн цэцэг гол элемент болох эластин коллагеныг идэвхжүүлж хөдөлгөөнд оруулснаар за арьсанд хон удаан жил байсан хөрөмтлөгдсөн хөгшөрсөн нууцсан гимцсэн эдсүүдийг зайлуулж арьсны өнгийн эсхийг нэмгээр хуулж шинэ арьсыг гарган эргүүлж түүнийг нөхөн түлжүүлдэг юм эмшгэ байгаа маа. Лазер эмшгэний дунд арьс маань хамгийн гол нь эргүүлж байна. За нөгөө төгөр арьс маань гадна байдал нэг залуу өнгөлөг шинэлэг булбраа болдог юм аа. За лазер эмшгэг хийснээр арьсны өнгө сэргэж сайрна. За мөн төршлэн гадны нөлөөс үүссэн сэх нөсөө толбыг багасгаж арилгана. За мөн түүнээс гадна нүур болон хүзүүний нүдний иргэн тойрон үршлээсийг арилгана. Тухайлбал механик гэмтлийн дараах, салхин цэсгийн дараах, түлэгдлийн дараах, мэсслийн дараах, мөн төршлэн одоо батоны дараах толбонууд сорив үлддэг. За үүнийг ус арилгах зорилгоор хэрэглэнэ. Түүнээс гадна лазер эмчилгээний дунд арьс залуужиж чангаран арьс өргөх үйлчилгээ үзүүлдэг. Лазер эмчилгээ маань арьсны өөрөө төлчих зүрийн идэвхжүүлдэг юм эмчилгээ байгаа юм. Тэгэхээр арьсны одоо тулгымдсан асуудад болох үршлээс, нүхтэршилт, сэвх нөсөө толб, суулрал, төрөл бүрийн сорив зэргийг зэрэг асуудлыг цогцоор нь одоо бүрэн шийдэж өгдөг маш нарийн тийм аюулгүй эмчилгээний төрөл юм аа. За ер нь лазер эмчилгээний хувьд бол авч үзэх юм бол ер нь нарны цэцэрлэгт багтай намрын сүүлсэр өвлийн ийм сэрүүн уйлрал хийх нь маш их тохиромжтой байдаг. Тэгэхээр манай үйлчлүүлэгч нар маань ер нь минг толбыг арилгах үйлчлэгийг бол ер нь бас ийм сэрүүний уйлралд явуулах нь маш их зүйтэй байдаг. Мөн тэршлээ одоо нүүрний дөрүүдрүүчийн арьсны асуудлыг тулгымсан асуудлуудыг шийдэхэд лазер эмчилгээг энэ уйлралд одоо хавар болохоос өмнө өрсөж хийлгэх нь их зүйтэй гэж зөвлөж байна. За лазер эмчилгээ хийлгэснээр дараагаар арьс маань ерөнхийдөө бол гуужиж, арсайж ирдэг. Тэгээд арьс жахан цэвэрүүдэх, улаа, хорсох, хавдах гэх мэт юм шин шинүүд үзэгдэлтэй их үед. Тэгэхээр арьсны энэ байдлыг засахын тулд нөхөн сэрэг эмчилгээ эрхтээс гадна гэрээрээ арьсаа их бүрэн дүүрэн их сайн ашиглахсан тохиолдолд арьс маань залуу байдлаа олон жил хадгалах юм боломжтой. За тухайлбал манайх Солонгосын Корти фирмийн арьс ашиглааны лазерын дараах нөхөн сэрэг гүн чигшүүлэх үйлчилгээтэй спрей буюу шүршдэг бодис байна. За мөн төршлэн ийлдэс крем зэргийг
шатраалan хэрэглэх нь зүйтэй. За ингэсмээр арьсны мал алдагдсан чиг иргэн нөхөн сэргэж ирэх юм аа. Лазер эмчилгээс эхний өдрүүдэд шархыг төлжөөх нөхөн сэргэх зорилгоор Германы Oligel Plus нэртэй энэ хүчсийг хэрэглэх нь зүйтэй. Мөн төршлэн одоо арьс маань жоохон түлэгдэл авч улайж гимттэй учраас дараах нөхөн төлжлчийг сайжруулах зорилгоор Германы DMC бүтээгдэхүүн болох Linseed Nanoparticle бүтээгдэхүүнийг хэрэгснээр арьс маань түлжих процесс нөхөн сэрх процесс нь хурдтай явагдана. Лазер эмчилгээ хийлгэсэн дараа нарны гэрлээс хэсэг хамгаалах шаардлагатай байдаг. Тэгэхээр нарны гэрлээс хамгаалах сан рескү крем гэдэг SPF 50 нэмэх буюу хамгаалтын индекс 50-тэй A хүрээнээс B хүрээнээс хамгаалах PA буюу нарны хэтиан туйны A хүрээнээс хамгаалах 3 нэмэгтэй ийм өндөр чанартай тус бүтээгдэхүүнүүдийг зааврын дагуу сайн хэрэглэх нь зүйтэй байдаг юм аа. Хаврын одоо ширүүн салхи шуурга ихтэй, хурд шиг багтай удирлаас илүү өрсөж одоо ийм сэрүүний удирлал лазер эмчилгээг манай хүмүүсийг өргөнөөр хэлхийг би зөвлөж байна. Эрүүл амьдрал нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаарыг үзэж танд хүргэлээ. Агаарын бохирдол, нийгмийн стресс гээд эрүүл амьдралын тухай ярахад хэдий хүнд байгаа ч гэсэн хүн бүр гэр гэртээ өөр өөртөө эрүүл амьдралын хэвшилтэй болох нь эрүүл мэндэд үнэхээр тустай юм шүү гэдгийг хэлье. Ингээд эрүүл амьдрал нэвтрүүлгийн дараагийн дугаараар ирэх